байгаа байхгүй юу? Аа, тийм үү. Hi guys. Hi. Миний охин Монголд ирсэн Монголд ирсэн байна. 2 жилийн дараа ирлээ шүү дээ, тий. Харин тий. Тийм. Гэхдээ өдөр болгон нөгөө камераар харж ярьдаг болохоор Харин тий. нэг юм өдөр болгон нэг уулзсан юм шиг мэдрэмж. Гэхдээ гоё охиныгоо өчигдөр тэврээд унтсан гоё байлаа. <laughs> Тэгж ээ. Одоо ажил хийгээд явж гоё нартай гоё вэ. Алхаж ээ. Ийшээ юм тий. Тий. Яаж алхах юм бэ? Яаж алхах вэ? Яг тэр зүгээр. Яагаад вэ шүү дээ. Алхаад явж байна. Аймар гоё газар шүү дээ одоо тий. Үгүй. Дайрлаа. Дайрлаа. Манай Монголын хүмүүс зүгээр дайрал гарна шүү. Ямар аим бэ хүлээхгүй. Аймар байна. Битүү төвчөр байгаа шүү дээ. Монгол аймар биш ээ. Энэ зам нь аймар биш ээ. Тэр намыг бүр байна тий. Тийм шүү. Одоо өнөөдөр 9 сарын 8. Яг нөгөө машин түгжрэлийн үе байгаа байхгүй юу? Нэгдэх өдөр дээрээс тий. Тийм, нэгдэх өдөр. Сургуульдаа явах. Сургууль цэцэрлэг эхэлсэн. Битүү түгжрэл байна. Аймар том Монгол юм байж ш. Зам нь нэг гурван нэг чигээрээ гурван ингээд зам л байдаг. Тэр нь аймар сонин. Зам нь хөгжихгүй. Аа, Солонгосыг одоо харвал Кангнам гэвэл юу 5 6 байдаг байхгүй нэг чигээрээ. Тэ? Нэг чигээр нь үү? Аа. Тийм байна. Дээрээс аймар сонин юм нумаа ингээд энэ алхаж байгаа зам нар яг тийм хийж байгаад больчихсон. Зам нь ч. Хийж байгаад больчихсон биш, нөгөө хийчихсэн зам нь амархан эвдэрчихэж байгаа байхгүй юу? Аа, тийм үү. Бүгд тэр хийж байгаад тэгээ больчихсон. Үгүй, энэ нөгөө ингээд бороо мороо орно. Тэгэхээр ингээд нөгөө усан давтаал. Аа. Тэгээд л одоо нөгөө ингээд хэнхэрсэн юм шиг. Тэгэхээр ийм юу ийм хариугүй одоо нутраалаа тий. Замаа хийж байгаа байхгүй юу? Тийм үү. Би тий яагаад энийг яагаад дутуу хийгээд тэр цаг нь дуусаад хэвчэн болов уу ажил чинь Үгүй шүү дээ. Хийчихсэн байгаа нь юм тий. Өөр тэгээд материал нь юм эврэг болохоор ингээд ус бороо орно ингээд аймар байна. Гадаа бол аймар гоё байна. Bye. 포장 얻을 거면. Энэ яг бас сэлж идэв шиг сэлж идэх гэдэг юм. Одоо ямар юм хэдэнгээр юм. Яг та юу вэ? Аа юу, би бол Америк. Халуун хөдөө. Халуун хуучин сууж байгаа. Юу чи аль нь зүгээр байсан гэж. Мэдэхгүй, та өөр юм. Тэгэхээр нэг сэндвич бол идэл л дээ. Аль та юу та? За. Энэ cheese. Туна чи юу? Туна загас. Сэндвич нь одоо бейконтой нь гарч ирж Аа, бейконтой л I know. Би бейконтой бас. Энэ юу нөгөө хоёр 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 шиг юм. байна. Тийм. Нэг талыг гурвалжин хоёр болгоно. Ингэж л юм шүү дээ. За. Нэг аваад ямар кофе авах вэ? Би ice latte, 카페 라떼. Нэг сэндвич болох юм уу? Олон би өмсөхгүй юм. 27 мянга. За. 27 мянга. Би энэ кофе энийг хэрэгтэй. Балдаг байхгүй. Йой. За даанх ууж юм биш. Сайхан кофе уугаад халуун. Зүгээр шүү дээ. Өмнө нэг 5 5-аас кофе авсан чинь сүү нь аймар сонин амттай байсан. Тэгээ Монголын сүү чинь жоохон тийм байсан чинь нэр зүгээр шүү дээ. Өчигдөр тэр юуны кофе билээ? Мега билээ. Тэрний кофе ёстой таалагдав. Тийм үү. Ямар юм бол юм? Энээс муу юм. Энэ одоо яг ингээ кофе ингээ өртөд авдагтаад биш. Тэр чинь бүр кофе ч авдагдахгүй, зүгээр мөстөө ус уугаад байгаа юм ааш. Зүгээр нэг жоохон бараан өнгөтэй бор өнгөөр ус уугаад байгаа. Үгүй, яг үнэндээ кофе чинь гоё шүү дээ. Үнэрлэж ингэж уухад л. Өчигдөр шал тэр хайран тэр мега ч тэгээд гэсэн бараг 10,000 гэсэн шүү дээ. Харин тийм аймар үнэтэй. Үнэтэй мөртлөө. Тэгээд эднийх чинь өөр ч 7000 хэдэн сая би энэгээр орж ирэхдээ уудаг. А, тийм үү. Тэг. Энэ ч зүгээр л 상가 юм байна тий. Хөөрхөн 상가. Энэ дээр нөгөө Солонгос хоолны газар байгаа. Бас нөгөө халуун тогоо байдаг шүү дээ. Нөгөө. Одоо Монголоо юу лээ, Солонгосын нөгөө ямар хоол гэдэг вэ? Гурил мурил өөрсдөө нэмж хийгээд байдаг. 샤브 샤브. Тийм, бас байдаг. Шаб шаб. Идэж үзсэн үү? Үзсэн. Манай ангийнхан бүгдээр уулзаад хоёр удаа хоолнд ороход энд шаб шаб турсан. Аа, энэ кофе гоё юм. Гоё юм. Тараа тараа. Таны идчихсэн үү? Өөр идчихсэн гэж. Тийм үү? Хөөрхий. Тэгээ Миний охин чинь Солонгос дахь аягүй хийдэг байсан шүү дээ. За сайхан хөнгөн өглөөний цай ууж та хоёулаа. Аймар сайн бан хорсон чинь тэг хар хийж ингээд тус өгж байгаа чинь аймар kind. Тийм. За, баярлалаа. Сайхан яваарай. Аа, бас зарим газрууд чинь үйлчилгээ муутай газар зөндөө ш миний охин. Энэ зам зүгээр байсан шүү. Дуугарч чадсан энэ харин сүүлийн үед энэ банкны арай үйлчилгээнүүд арай шал өөр болчиход байгаа. Тийм. Банк бол гайгүй юм байна. Тэгээ номер авчихна. Энийг хэлмээр. Номер авчихна. Номер дуудаж байна. Тэгээ тийшээ ингээд очихгүй сонсохгүй мартчихаад дараа болоод би ингээд Номер мартсан байна, дуудсан байна гэх урдуудаа яриад байгаа. Яриад тэгвэл арч байгаа хүлээж байгаа хүмүүс нь уурлаа. Тийм ш. Тэгэхээр чинь солонгосчууд одоо тэгээ яг номер дуудахад байхгүй бол дахиад номер авна. Тэгээ дахиад авна. Би нөгөө амжсангүй тий. Би тэгдэг байсан мэт Солонгос номер авчаад нэг гараад кофе аваад ороод хооронд дуудсан. Тэгээ буцаад шинээр номер авдаг ш. Тэгэхээр манайхан тэгэхгүй байгаас. Шууд би энэ 2 3 хүний өмнө миний номер байсан ш. Тэгээд урдуур дайраад байгаа хэвээр. Тэгвэл яах юм бэ те? Тэгвэл дуусна шүү дээ. Тийм ш. Өнөөдөр хүлээж байсан хүмүүс нь бид нар бас хохирж байгаа бас. Тэр сая нэг Ажааши те. Ажааши уурж аймар уурлаад байхгүй. Тэгсэн чинь тэр ингээд бүр тэр нэг хүн их чинь нэг очисон чинь өөр хүмүүс нь нийлээд очиод хүлээгээд номер байх хэвээр. Тэгээ суугаад хүлээх хэвээр юм байна. Манайхан тэр үйлчилгээн дээр ёстой 0 0. Одоо тэгээд аймар шүү дээ. Нээс нь ирээд гайхсан. За, сүүлдээ ч одоо бүр дассан шүү. Чинжаа. Эхлээд бүр гайхдаг. Бүү ямар бүдүүлэг юм тэр урдуур хойгуур дайрч орж байгаа, хэрэлдэж байгаа. Аймар. Энэ харин гоё кофе. Хоёулаа барай замдаа уугаа явсан юм л шүү. Ямар гоё гоё. Тэ. Одоо сайн улаагүй бас тэ. Тэгэл хоёулаа алхаал тэр хавиар бас юм сонирхол. Тэ гоё. Амттай, талх амттай. Талх амттай. Кофе ч амттай. Амттай. Кофе ч гоё амттай. Аймар дуугүй юм байна газар. Чи нэг Монгол хэрэглэгдээс дуугүй юм доо хийж хайгаад тэр бараг. Дуугарч чадахгүй. Тэгээд би майк асаасан байхгүй юу. Цаана дуугарч бүх хүмүүс сонсох юм шиг. Сайн. Сонин. Өчигдөр үн явсан газар нууч аймар мега аймар гоё дуу гаргаад байсан байхгүй юу. Тэгээ би бас Мега ч аргагүй хүн хитэ. Охин ирсэн сайхан байна охинтойгоо. За би. За яа. Бай. Аймар байна. Аймар байна. Бүгдээр ингээд аймар байна. Одоо ийш явж гин. Одоо аймар гоё тэгээ аймар сэрүүхэн байна. 2-7 хоног хөмсгөө шаргалж болохгүй гээд яг Монгол ирэхийн өмнө хөмсгөө шаргалсан. Тэгээд манай аавын жакет аймар миний хөөрхөн миний дуртай стайл, vintage style эс. Хөөрхөн аас тий, guys. Энэ миний дуртай Morel Япон брэндний уг нь хөөрхөн гутал ахгүй юу, guys. Энэ аймар уг нь хөөрхөн ахгүй юу. Нэг өмсөө гарсан чинь аймар шороотой болоо. Юу дотор нь элс ороо. Энийгээ өмсөх хэрэггүй байсан ахгүй юу. Миний хөөрхөн үнэтэй гутал байхгүй болчихсон. Аймар муухай шороотой болчихсон ингээд.. Хаалгаа хайж нэг эргэчихээд хэн ч хаалга хаана хэлж өгөхгүй юм. Хүн байхгүй. Тэгсэн мэтлээ юм чи юу штэ. Аа, нөгөө шинэ захиргаа шүү дээ. Шинэ захиргаа. Яаран юм шинэ захиргаа. Ядахдаа хаана онгоцсон те, тэрийг бичээд тавьчвал те. Ийшээ мишээ л байгаа юм шиг. Энэ юм байна те, энд хүмүүс. Энэ сайхан том газар. Тий. Аймар хөөрхөн газар ийж. 2 минутын дараа нээлээ. Онгож урт 58 хүн хүлээж байна. Номер хагастай гин. Бичлэгийн байгаа байвал болно юм. Солонгос өмнөлхөө сунгуулаад гэж хэлсэн үү? Сунгуулсан чинь зураг авах ёстой гээд тэг хөмсгөө хурдан зураад линз зүүж болохгүй гээд линзээ аваад зураг дарсан. Тэгсэн чинь миний паспорт жоохон юу байсан байхгүй юу? Паспорт жоохон нороод ийм сонирхол засахгүй. Уг нь бол аймар хөөрхөн. Зам дээр сууж байгаа Тэгээ паспортоо бас шинээр ингээд шинээр хийхээр болоод Монгол явахын өмнө бас зураг аваад. Мэдсэн бол бүр хөөрхөн нүрээ будах байсан байхгүй юу? Гадаа аймар гоё. Тэгээд паспортоо сунгуулан дахиад сунгуулан гэсэн чинь зураг авах хэрэгтэй гээд зураг аваад дахиад номер ав гэнэ. Дахиад номер ав. Зураг дахиад 50 60 хүн хүлээж байна. Өдөржингөө. Өдөржингөө энд. Хүмүүс аймар ууртай. Чи чам. Гадаа аймар гоё. Миний өнөөдрийн outfit-ийг харуулъя. Гадаа аймар гоё штэ. Миний outfit. Өмд аймар хөөрхөн бас. Тийм байна. Гадуур аймар гоё болоод аймар гоё нөө. Хүлээхээс паспортны зураг уг нь аймар хөөрхөн байсан чи. А нэр паспортоо ингээд зураг авсан чи тэр зураг дардаг хүн нь 16 хүрсэн юм уу гэнэ. Намайг 16 хүрсэн юм уу гэнэ. Тэгэхээр аймар гоё. А юу вэ? 진짜? Аа биш би 25 27 тай шүү дээ гэж хэлсэн. Ажиллаж байгаа хүмүүс нэг хоёр хүн заяа. Хүлээж байгаа хүмүүс нь 200 хүн. Oh my god. Паспортоо ийн гэсэн чинь дахиад номер ав гэсэн чинь 256 билүү 65 билүү тийм байгаа байхгүй юу. Тэгээ 200-аас нэмэгддэггүй. Суудлын нь 8 суудал байдаг. Сууж байгаа хүн нь 3 хүн байдаг. Нэг хүн нь нэг ингэж бас юмны талаар ингээд хийдэг. Хоёр хүн. Oh my god. Аймар. Сонин. Нэгдүгээр өдөр ахгүй уг нь бол бүтэн сайдар хасаад биш. Амардаг өдөр дээр ингэж ажиллаж байгаа хүмүүс биш те. Сонин юм. Яг одоо яах вэ? 4 болж байна. Одоо дууслаа. Хэдэд ирлээ. Аймар ууц. Хэд гэж гарлаа маа? 11 гэж гарлаа шүү дээ. 11 гэж гарлаа. Надаа нөгөө хоёр хүн захиалах гэж тийм мэдэж байгаа шүү дээ. Аймар аимшиг. Аимшиг юм. Уг нь банк орсон бол бүр амжихгүй байсан. Банк орж амжсан. Банк дахиад орох хэрэгтэй маргааш. Маргааш өглөө л. Одоо гэртээ явлаа. Бүх төрлийн амтлагч заал Япон, Солонгос амт гурил будааны. Баяр гавж гин, ааруул. Cheese. Тоос юм байна те. Цэцгийн тоос. Өрөн гэж. Будаа авах чи. Энд будаа ш те. Амар авах гээд явж байна. За амар авах хэрэгтэй гэнэ. Тоон гарын амар. Юу нэ тоон. Тэр. Нөгөө доотлын ногоон байх хэрэгтэй. За. За ингэж үү. Би чөгийн авах уу? За. Яах вэ юм те. Мэндлээрэй. Камера хараад мэндлээрэй. Бэби чи амар хэцүү юм аа. Хуушуур идэж байна. Энэ амттай харагдаж байна. Энийг идэж үзнэ зөө. Үзмээр байна. Харъя харъя. Одоо авахгүй. Тэ. Энийг та илүү явуулаад байсан. Миний дурлаад байдаг шоколад. Уг нь тийм ягаангүй те. Милка гэсэн. А энэ дээр доотлоо. Байна байна. Доотлоо мөртлөө миний нь бол яах вэ? Тэ юм тэ. Хөөрхий. Тэ. Хөөрхий юм. Анаа дуртай юм наад чинь. Үгүй энэ гандар юм. Тий. Үгүй. Ийм юм хоёулаа ийм гаднаас сайхан гоё юм авч тийм үү? Гадаа суусан ч гоё тий. Бэби өмсөж байна. Номын март ирсэн байна. Аймар гоё зөндөө идэх юм байна. Нүн тураа ха. Өнөөхний нөгөө юу самар юм шиг. Йоо би нэг та надаа явуулсан чи ёо аймар хэцүү. Хаах энэ ямар зөндөөр идэв те. Энийг хэдээр авсан юм аа? Энэ харалтаа ингээд 74 мянга. дээр ингээд задлаа иддэг ч юм байна. Жижигхэн гоё жижиг Зүгээр цаддаг шүү дээ. Энэ үнэтэй бас. Аймар үнэтэй шүү дээ. 74 мянга. Ийш гурав хоёр удаа. 진짜 맛있어 guys. 진짜 맛있어. Солонгос зардаггүй юм билээ. Яг хөөрхий ийм юм бэлгээр өгөх аймар Гуулаа шүү дээ. Аймар хөөрхөн шүү дээ жижигхэн миний. Энэ хэд? Арай гүй л үү. Энэ чинь энэ юм уу ма? Энэ юм уу? Набор гэсэн. А энэ юм шиг шүү дээ. Энэ дотор нь яг юм. Энэ хөөрхий ингэж зөв бэлгээр өгөх те. Яг үнэ чи явах тий. Энэ юм Та идэж үзсэн үү? Тий. Ямар хөөр. Мэндлээрэй. Хай манайхан. Би барья. Та зүгээр урьдлаа болохоор. Хай манайхан. Тэр дээр жоохон гадуур машинтаа салхилж байна. Бид хоёр биш. Кофе шоп орох гэж байна. Ард талд ээж baby нэ. Ард тас хүмүүс байгаа. Тэгээ гоё кофе шоп явах чинь тий. Очиж байгаа бүхэн гоё таслаа тий. Гоё гарч ирсэн нэ. Би ер нь жолооны үнэмлэхээ аваад нэг 10 жил болж байгаа юм л даа. Та ер нь настай. Та хэдтэй вэ? Тэр бол нууц. Би жолооны үнэмлэхээ бол аваад 10 жил болж байгаа. 진짜? Тэгэхээр та нар тэгээд өөрсдөө тооцоод үзэж өгөх. Аа. Хотын түгжрээнд явж бай шүү. Дээрээс нэг ийм гүнжтэй явж байна. Гурван гүнжтэй юм. Гурван гүнжтэй. Хоёр гүнжтэй ирсэн чинь гурван гүнж гараад ирсэн. 아, 수지 애 낳았어. Би хүүхэдтэй боллоо. Болцсон гэж. Болцсон. Сүхбаатар дүүрэг 여기가? гэж штэ ингэж бичсэн штэ. 아, 맞아. 청춘 거리로 ирлээ. Тэ? хүүхдийн зуу. Хүүхдийн зуу. Market. Good price market. 어딨어? 하는 언니? 요. 잘생긴 사람? 앞에 오네. Машин хараарай. Хараач юу шүү. Хараад байгаа унтаад гэсэн байж чи. Байж шээ. Өгөөнд орохгүй нэ. Юм хараад энэ хүүхдийн зуун муугаар дахиж ирэхгүй байх уу? 삼겹살 яагаад ингэж зөндөө байдаг те? Энэ пиззач гэсэн шүү дээ. Пиззач. Энэ цуг юм шүү дээ. 떡볶이. 버거 ч гэсэн шүү дээ. Korean street food юм бол. 아, 갈비탕 부대찌개. 거기 아닌 그 의자에 와서 아니면 Аа, 피곤해. Би ингээд ер нь их гэрээсээ гардаггүй байхгүй манайхан. 안 좋아해. шүлнээс нь 음. 치킨 зүгээр байна уу? 괜찮지? Мэдээ шүү дээ. Яагаад байгаа юм? 치킨 도 шүү дээ. Би чи хөзөө. 왜? 거의 한국 음식 음. 맛없어. 아, 거의 아니다. Одоо 어떻게 хамт иддэг байсан. Амтгүй байна гин. Яг энэ хүүхдүүд ил иддэг газар шүү дээ. Тийм юм шиг. Би хэвэн аваад ирзээ. 먹어봐. Яма. Сая байж байсан чинь. Үгүй эмэгтэй юм асуучих гинэ. За гэсэн цагийг тулж байгаа гинэ. Долоо болж гэсэн чинь. Аа ингээд зогсож байсан уу. Facebook юм уу Instagram аяж байгаа өгч гинэ. Би ашигладаггүй гэсэн. Тэгсэн чинь өө тийм үү. За өдрийг сайхан өнгөрөөх. 애가 있는데 엄마 이렇게 인기 많아. За санахгүй гинэ. Нөгөө шүлэнд идэг мó 멸치 막. 나라. 엄마랑 먹어 나 안 먹어. 케밥 안 좋아해. 뭐 안 좋아해. 나 안 좋아해. та нар ямар дургүй юм зөндөө байдаг. 그랬어. За би амийг язлаа шүү. чи угаасаа 이렇게. 그 혼자 먹어. 같이 먹어. 엄마 는 같은 데 шүү гэдэг нэ тийм юм. Гоё юм шиг. Тийм ээ. 이태원 ама 케밥 зөндөө байдаг гэж байгаа юм. 응, 알아. ама 맛있어. 거기 썰어주잖아. 이게. Энэ яг тийш. Монгол кебаб. Та энд иржсэн үү? 응. 치킨만 먹어봤어. 그래서 괜찮은 것 같아서 치킨. 아, тийм. 그리고 아시안 푸드에서 응. 쌀국수? 쌀국수 말고 그냥 볶음밥 매운 거. 볶음밥. 나 감자 안 좋아해 먹었는데. 감자 괜찮은데? 다 먹어야겠어. 아, 나 준비된 걸 줄 줄 알았지. 그래도 튀겼을 때.. Ямар вэ? Би илүү амттай их юм байна ер нь бол. Зүгээр л шүү дээ. Мах нь гоё. Хоёр гурван хүмүүс дугаар асуугаад ёо. 피곤해. 응? 임자 있는 몸인데. 짜증나게 하네. 임자 없는 사람은 아무도 없고. 쟤 나한테 관심 있는 것 같은데. 저 밖에서 전화하고 있는 남자 애기. 계속 아까부터 쳐다봤어. 그래? 아, 나인가? 나를 쳐다봤나? 쟤 중학생 같은데? 중학생 아니야. 계속 너 쳐다봐. 뭐야? Одоо харж байгаа чи. Ийш яаж алхахтаа харна. Ямар гоё, ямар гоё. Яг үнэндээ чамайг биш намайг хараад байна л та. Харахгүй л шүү. Харна одоо. Хаах. Би ингэж 진짜 이것도 너무 거의 처음 봐. 신기해, 재밌어. 외국인들 많지? 응, 왜 хүүхдийн зуяа? 외국인들이 이렇게 зөндөө юм. Хоёулаа яагаад өмнө жил 2 жилийн өмнө энд ирээгүй та ямар муухай ийм газар намайг дагуулж ирээгүй. 바로 집으로 갔잖아. 뭐 여기 올 일이 없었잖아. 있었어. 이거 ASMR 돼? болно. Сайн уу манайхан. 진짜 болно энэ тэгж. 치킨 идэж байна. 넌 너무 조금 먹어. Манайхаа манай Сүжи Юу? Аймар жоохон идээд тах юм. Таргалчин маргалчин чинь тхүү. Таргалчин энэ тэр тах юм. Аймар зөндөө идэж байна. Та нэ өөрөө аймар зөндөө. Өдөрт хоолыг хэдэн удаа иддэг юм? Таргалчин энэ тэр гэдэг манайхаа. Би тэгсэн чинь хажууд нь зүгээр юу вэ? Таргалцсан. Нэг дор нэг таргалцсан. Нэг дор зүгээр 3 4 юм идчихэв. Хоолоо хүртэл 2 3 аяга идэв. Тэгсэн мөртлөө таргалахгүй. Давхар эрүүм рүү гарсан таргалцсан. таргалсан 상관없어 би бол. таргалсан ч 예쁘니까. А найз хэлж өгсөн хөөрхөн кофе шоп гинэ. Хаацсан байна. Кофе шопд ирсэн чи хаацсан байна. Тэнцээс удаа. 카메라 무서워. 카메라 줘. 무서워. 카메라. 진호 잘 안 보인다. Хотыг харж байна. Машин дотроос хотыг харж байна. Аа нүдээр харж аймар гоё. Камерт гоё гарахгүй байна.